За, сайн байцгаана уу? Сайхан орцгоож байна уу? За, өнөөдөр эдийн засгийн реформ гэсэн нэртэй ийм сэдвээр та бүгдтэй ярилцъя гэж бодсон. Тэгээ яг энэ сэдвийн хүрээнд бол эдийн засгийн реформ яаж хийх тухай одоо бүх арга зүй тэ төлөвлөгөөг бол ярихгүй, мэдээ цаг богино учраас. А ер нь яагаад бид нар реформ хийх ёстой ийм цаг үе тулж ирээд байна вэ гэдэг дээр бол ярилцах байх гэж ойлгож байгаа. А эдийн засгийнхаа реформыг хэрхэн хийх вэ гэдэг нь бол үүнээс цааш шийдэх асуудал байх аа гэж бодож байна. За 1 2. За, тэгэхээр энэ ер нь бол одоо энэ хөгжил гэдэг үг бол одоо хаа сайгүй яригддаг. Хөгжил гэдэг үгийг дэлхийн бүх улс орон ярьдаг. Бид нар ч гэсэн одоо маш олон жил хөгжил гэж ярьж ирсэн. А гэтэл яг хөгжил гэж юу юм бэ? Яаж улс орон хөгждөг юм бэ гэдэг ийм онол бол болон судалгааны ажил бол их ховор байдаг юм. Макро эдийн засгийн онолууд байдаг. Энэ бол тэнцвэр ярьдаг, тогтворжих тухай ярьдаг, зах зээлийн өөрийн хуулиудын тухай ярьдаг болохоос хөгжлийн асуудлыг бол авч төдийлөн үздэггүй. Тэгэхээр энэ хөгжил гэдэг үгэн дээр бас өнөөдөр нэлээд анхаарлаа хандуулъя гэж бодож байгаа. Дараагийн үг болчих юм уу? Ярихгүй. Аа за. За. Аа за. За, энэ хүнийг бол та бүгд зарим нь мэдж байгаа. А мэдэхгүй хүмүүс бол Харвардын сургуулийн алдартай эрдэмтэн байгаа Джеффри Сакс гэж. За, энэ хүн бол өөрөө <clears throat> одоо 1989 оноос 1993 4 он хүртэл Орос, Польш, Словен, за миний ойлгосноор бол Монгол улсад бас тодорхой хугацаанд гэхдээ төлбөргүйгээр зөвлөгөө өгсөн гэж ойлгож байгаа. За, энэ хүний одоо гол эдийн засгийн коммунизмаас буюу төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас чөлөөт эдийн засаг руу шилжижсэн, ардчлал руу шилжижсэн энэ улсуудад өгсөн үндсэн зөвлөгөө байгаа. Тэр бол шок эмчилгээ, шок терапи буюу төрийн өмчтэй аж ахуйнуудыг бол удаан хүлээгээд цаг алдаад байх шаардлагагүй шууд хувьчлаа гэдэг. Шууд одоо чөлөөт зах зээлийн мэдэлд өгье гэдэг ийм терапи байгаа. За, энээсээ болоод мань эр бол зарим талд бол шүүмжлүүлдэг, зарим талд бол магтуулдаг. За, ямар тал дээр шүүмжилж байгаа вэ гэхээр би бол шүүмжлэлтэй талд нь байгаа. Ямар талд шүүмжилж байгаа вэ гэхээр бэлэн биш байсан чөлөөт зах зээлд 40 50 жилийн турш босгож ирсэн аж үйлдвэр, судалгаа шинжилгээ, эрдэм шинжилгээний салбараа бол өгөөд бид нар бол алдцаан гэж. Тэр өнөөдөр бид нар 2016 онд 25 жилийн дараа бол магадгүй 1970 оны түвшнээс сэтгэлгээний хувьд тийм ээ аж үйлдвэрийн дэд бүтцийн хувьд шинээр эхэлж байж магадгүй. Ийм дүр зураг бол харагдаж байгаа. Энэтэй бол та зарим нь санал нийлж магадгүй, зарим нь үгүй ч байж магадгүй. Тэгэхээр өнөөдрийн ярианы сэдэв бол энэ. Бид хандлагууд, өөр хандлагууд ямар хандлагууд байна вэ гэдгийг авч үзье гэж. За, тэгэхээр Монгол улсын байр юу вэ гэхээр бид нар бол нас баралтаар 154-т байна. Элэгний хорт хавдрын нас баралтаар 1-дүгээрт, ходоодны хорт хавдраар 2-дугаарт, нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 100-аас хойшоо. За, хүний хөгжлийн индексээс 100, олон улсад өрсөлдөх чадварын индекс 98, тий. За, манай Монгол улсын их сургууль бол 2200 хэддүгээр байранд чинь. За, энд бол бид нар дасчжээ. Бид нар бол одоо бүх үзүүлэлтээр дандаа л 100-аас хойшоо 200-аад улс байдаг. Тэгэхээр 100-аас хойшоо л байж дандаа л хойгуур байдаг. За, муу үзүүлэлтүүдээр бол одоо номер 1-т байж байдаг, тий. За, жишээ нь Улаанбаатар хотын агаарын бохирдол гэх юм бол одоо эхний 2 3-т ордог ч юм. Ийм байр байдалтай бол явж байгаа. Энэ бол өнөөдрийн бидний 2016 оны үнэн одоо дүр төрх статистик байгаа, тий. За, тэгвэл юуны өмнө бид нар одоо эдийн засгийн төрийн философи гэж ярьдаг. Бид нар бол төрийн философийг бол судалдаг. А эдийн засгийн философийн асуудлуудыг бас нэг товчхон авч үзье. За, ер нь эдийн засгийн философийн асуудлыг улс төрийн одоо төрийн зохион байгуулалтын талаас нь бол феодалист, тий, коммунист, социалист, капиталист гэсэн ийм үндсэн дөрвөн хэсэгт эдийн засгийн бүтцийн хувьд нь авч үзэж байгаа. Мэдээж эргээд улс төрийнхөө системтэй бол уялдана. Капиталист одоо эдийн засгийн бүтэц бол өөрөө юу ах нь ардчилсан төрийн философитой бол уялдаж гарнаа гэж ойлгож байна. За, тэгээ хүн төрөлхтөн бол энэ шат дарааллын дагуу ерөнхийдөө бол явсан, тий. За, социализм, коммунизм бол. Эхэн үеийн капитализмын явцад гарсан буруу гаж үзэгдлүүдийн явцад арай шинэлэг, илүү дэвшилттэй системийг бодож олох зорилгоор бол нээгдсэн. За, ингээд 100 орчим жил бол капитализм, социализм хоёр өрсөлдөөд социализм бол 90 онд бол нуруу унасан байгаа. Өөрийн эдийн засгийнхаа дэд бүтцтэй цуг, тийм ээ. Тэр маань юу байгаа гэхээр нөгөө төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаа гэдэг ийм үндсэн ойлголт байгаа. За, тэгэхээр чөлөөт зах зээл гэдэг одоо эдийн засгийн философийг бид нар аваад сүүлийн 26 жил явж байгаа. Чөлөөт зах зээл гэдэг эдийн засгийн философи. За, чөлөөт зах зээлийн эдийн засгийн философи маань дотроо дахиад үндсэн хоёр одоо урсгалтай гэж ойлгож байна. За, эхнийх нь бол одоо Адам Смитийн буюу тий бид нар далд гар энэ тэр гээл ярьдаг ш. Далд гар хөгжүүлчихдэг юм аа улсыг гээл. Одоо тэр Джеффри Саксын гарч ирж байгаа үндсэн суурь бол философийн өнцөг бол тэр байсан. Чөлөөт зах зээлд төрийн өмчид байсан аж үйлдвэрүүдийг бол хувьчилж өгөө. Энд цаг алдах хэрэггүй. Зах зээл бол өөрөө хөгжүүлчихнэ наад бол чинь. За, ингээд өнөөдөр 16 онд юу болов оо гээд би бодооч гэж хүсээд байгаа шүү дээ. Би бол энд дүгнэлт хийх гээгүй. Та бүгдийг дүгнэлт хийгээсэй гэж хүсэж байгаа. Юу болов оо гэж те. За, нөгөө талд нь бол Джон Кейнс гэж хүн байгаа. Энэ хүн бол төр бол чөлөөт зах зээлд бол оролцох ёстой юм байна гэж. Гэхдээ зохицуулах зорилгоор оролцох ёстой юм байна гэдэг ийм асуудлыг бол номлосон, ярьсан. За, 2008 оны дэлхийн хамгийн том эдийн засгийн хямрал хүртэл бол Адам Смитийн талынхан бол дэлхийн эдийн засгийн одоо энэ философийн хүрээлэлд бол ноёлж байлаа. За, 8 оны их хямралаас хойш бол Кейнсизм буюу Кейнсийн тал. Үгүй, энэ төр чинь ер нь нэлээд оролцохгүй бол болдоггүй юм байна гэдэг энэ үзэл философи бол маш хүчтэй гарч ирж ерөнхийдөө Адам Смитийн талынхан бол цохилтонд орсон гэж ойлгож болно харьцангуй утгаараа. За, тэгэхээр эдийн засгийн философи бол өөрөө улс төрийн философитой, political philosophy тэ, улс төрийн философитой бол нягт уялдана. Улс төрийн философи судалж байгаа юм бол эдийн засгийн философи судлахаас өөр аргагүй, эсрэг талаар бол бас мөн тэ. Тэгэхээр энэ эдийн засгийн философийн хувьд бол эдийн засгийн бодлого ямар байх ёстой юм бэ? Дэд бүтэц нь ямар байх ёстой юм? Шийдвэр нь ямар байх ёстой юм тэ? Шийдвэр гаргалтуудаа бид нар яаж хийх юм? Ямар хэлбэрээр хийх вэ гэдэг энэ асуудлуудыг философийн үүднээс нь авч судалж нэг талдаа гардаг. Яагаад би энэ философи гэдээ баахан хөгжлийн асуудал дээр яриад ирсэн гэхээр бид нар өнөөдөр одоо сая ингээл үндсэн хуулийн цэц ч гэдэг юм уу, за шүүх дээр ч гэдэг юм уу, эсвэл банкирууд ч гэдэг юм уу, улс төрч нар гээд зүгээр наад захын ойлголтууд дээр хүртэл нэгдсэн байр сууринд хүрч чадахгүй байна. Инфляц гэдэг үгийг бол одоо 5 хүн 5 өөр янзаар тайлбарлаж байна. Гадаадын хөрөнгө оруулалт гэдэг үгийг бол 5 хүн 5 өөр янзаар ойлгож байна. Хөгжил гэдгийг бол бүгд өөрөөр ойлгож байна, тийм ээ. Тэгэхээр энэ философи гэдэг ухааны гол утга санаа бол тухайн үгний ард байгаа ойлголтыг нэг жигд ойлгуулах, нэг жигд хүлээж авах ийм л асуудлыг ярьдаг. Тийм учраас би энийг бол гаргаж ирж байгаа юм аа. За, тэгээд одоо эдийн засгийн философийн хувьд бол коммунизм, марксизм түрүүн ярьсан. За, либертариан үзэл байж байгаа. Өнөөдөр Америкт болон баруун Европын одоо өндөр хөгжилтэй чөлөөт зах зээлтэй улсууд бол либертариан, утилитариан гэсэн үндсэн юм нэг талдаа улс төрийн, нөгөө талдаа эдийн засгийн философийн урсгалууд бол байгаа. Улс төрч нар маань бол үндсэндээ энэ урсгалуудад хуваагдаж явж байгаа. Тэгээд эндээс утилитариан одоо үзлийн гол тодорхойлолтыг авч үзье л да. Нийгэмд хамгийн их аз жаргалыг авчрах шийдвэр бол хамгийн зөв шийдвэр юм а гэж. Нийгэмд хамгийн их аз жаргалыг авчрах шийдвэр бол зөв шийдвэр гэж. Тэгэхээр энэ дээр аз жаргал гэдэг үг гарч ирж байгааг анхаараасай. За, уучлаарай, зайн дууссан байна. Тэгэхээр аз жаргал гэдэг үгийг бол бид нар хөгжил гэдэг асуудал ярих гэж байгаа бол бид заавал аз жаргалын асуудлыг бол авч үзэх ёстой. Яах гээд байгаа вэ гэхээр нийт улсынхаа иргэдийг нийгмийн гишүүдээ бол аз жаргалтай болгох гээд. Тэгэхээр ямар аргаар вэ гэдэг дээр энэ философийн урсгалууд бол хоорондоо зөрж эхэлнэ гэсэн. За, тэгэхээр ер нь чөлөөт зах зээл дээр төр яаж оролцох ёстой юм бэ гэдэг асуудал бол өнөөдөр философийн хамгийн том асуудал болчиход байгаа. <clears throat> Монгол улсын хувьд ч гэсэн энэ бол хамгийн том асуудал болж байна. Нэг харах дээр төр бол одоо бүх юм руу дайраад ороод орчихсон юм шиг харагддаг, шүүмжилдэг. А нөгөө нэг харах дээр төр ерөөсөө огт оролцохгүй байгаа юм шиг. Тэгэхээр нэгдүгээрт төр оролцох ёстой мó үгүй мүү? Тэр хөгжлийн асуудал тийм ээ. Оролцвол ямар цар хүрээнд, ямар салбарт, ямар хэм хэмжээнд оролцох вэ гэдэг дээр бид философийн түвшинд нэгдсэн тохиролцоонд хүрэхгүй бол манай улс бол урагшаа цаашаа хөдөлнө гэдэгт бол хөдлөхөд бол маш бэрх байх болно гэж. би бол хувьдаа үзэж байгаа. За, тэгэхээр одоо философи ярьсан юм чинь баялагын хуваарилалтын асуудал. Аз жаргал ярьж байгаа бол баялагын хуваарилалт. Баялагын хуваарилалт дээр түрүүн ярьж байна. Монгол банкнаас чөлөөт те манай Болдоо ярьж байна. Чөлөөт чинээлэг дундаж ангийн тухай асуудал ярьдаг те. Чинээлэг дундаж. За, энэ манай таана байна гэж. Тэгэхээр баялагын хуваарилалтыг хэрхэн хийх юм бэ? Бид хэрхэн хийж ирэв? За, 1990 он хүртэл хэрхэн хийж ирсэн баялагын хуваарилалтыг? Хэн хийж ирсэн? Ямар философийн үүднээс хийж ирэв? Төр хийж ирсэн. Төр бол баялагыг хуваарилагч механизм мөн гэсэн ийм үзэл баримтлал, ийм философийн үндсэн дээр бол төр баялагыг хуваарилж ирсэн. За, энэ систем бол бүтэлгүй болох нь бол нотлогдсон. За, тэгвэл 90 оноос хойш 2016 он хүртэл баялагын хуваарилалтыг хэн хийх гэж хийж ирэв ээ гэдэг асуултыг би бол та бүхэнд тавьмаар. Юу гэж бодож байна? Төр хийсэн гэж бодож байна уу? Зах зээл хийсэн гэж бодож байна уу? Зах зээл хийсэн гэж бодож байгаа нь гараа өргө дөө. За, бусд нь төр гэж ойлгож байна. За, ингээд бид нар ерөнхийдөө хуваагдаж байгаа юм аа. За, тэгвэл баялагын одоо хуваарилалт ямар байгаа графикаас үзье. Сая Пикетти гээд Томас Пикетти гээд Франц эрдэмтэн бол Карл Марксын Капиталын дараа орох эдийн засгийн хамгийн том зохиолыг бол бичлээ гээд одоо шуугиулж байгаа сүүлийн 2 жил Capital in 21st century буюу 21-р зуун дахь капитал гэсэн ийм нэртэй зохиол байж байгаа. А энэ одоо номондоо бол Томас Пикетти бол дэлхийн ард түмнүүдийн баялагын хуваарилалтыг бол авч үзсэн байгаа. За, тэгээ энэ график дээр харагдаж байна. Хүн амын нийт хүн амын 5% нь тухайн үндэстний орлогын хэдэн хувийг эзэлж байна? Швед 18%, Америк 35%, Испани 21, Уругвай 45%. За, тэгэнгүүт Монгол улсын тоо хэд байна? Нийт хүн амын 5% нь нийт баялагын 89%. За, энэ бол бидний өнөөдөр байгаа бодит төрх. А тэгэхдээ энд нэг юмыг сануулахыг хүсэж байна. Монгол улсын хувьд нийт орлогыг хүн амд нь хувааж яг Пикетти шиг гаргах боломжгүй байсан учраас төстэй индикаторыг авсан. Тэр нь бол хадгаламжинд эзлэх төвлөрлийн хэмжээгээр бол гаргаж авч үзсэн байгаа. За, тэгэхээр бид нар бол өнгөрсөн 26 жил, 25 жилийн дотор бол баялагын хуваарилалтыг бол хийж чадсангүй. Тийм биз? Тийм дүн тавьмаар байгаа байхгүй юу? Чадсангүй. Тэгэхээр энэ маань өөрөө өнөөдөр эдийн засгийн бодлогын хувьд, эдийн засгийн философийн хувьд манай улс реформ хийх үндсэн гол шаардлагуудын нэг болж байгаа. Баялаг төвлөрөхдөө ардчлал үгүй болдог. Улс төрийн философи руу бол баялаг цөөхөн хүн төвлөрөхдөө ардчлал үгүй болдог. Тэгэхээр энэ маань эдийн засгийн улс төрийн философийн уялдааг харуулж байгаа юм аа. За, компаниуд топ 200 татвар төлөгч компани ердөө дөрвөн нь одоо public гэж бид нар ярьдаг нээлттэй компани. 196 компани бол яах нь вэ? Цөөн тооны бүлэг одоо гэр бүл бизнесмэнүүд эзэмшиж байна гэсэн. За, энэтэй холбоотойгоор би асууч. Баялагыг хуваарилна гэж ярьдаг. За, яаж хуваарилах гэдэг вэ бид нар? Оюутны 70 мянга, Ямааны 30 тэрбум, ямар нэгэн юмны 500 мянга, тэдэн мянга, эдэн мянга гэж хуваарилах гэж оролдоод байгаа шүү дээ. Тийм биз? Эсвэл одоо газар тий 007 га газар төрөөс баялагыг хуваарилж байгаа. Төрөөс баялагыг хуваарилж байгаа шүү. Гэтэл баялаг хаана бүтээгддэг юм бэ? Баялаг хаана бүтээгддэг? Баялагийг чөлөөт зах зээлтэй ардчилсан нийгэмд хэн бүтээдэг? Бизнес бүтээдэг, тийм ээ. Манай улсын нийт дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг бол манай улсын нийт компаниудын үйлдвэрлэсэн тухайн жилд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний нийлбэр байдаг штэ. Тийм ээ? Бол зөвлөхөө. Тэгэхээр энэ баялагийг чинь улс орны баялагийг компаниуд бүтээдэг юм байна. Тэгвэл баялагын хуваарилалтыг яаж хийх вэ гэдэг асуудлын шийдэл нь тодорхой болж байгаа. Яах нь? Нийт улсын иргэд улсын компаниудын тэр одоо улсад ажиллаж байгаа компаниудын хувьцааг нь эзэмших боломжийг нь нээж өгөх асуудал байна. Гэтэл манай хөрөнгийн зах хаана байна вэ? Тэ? Хаана байна вэ? Бид хөрөнгийн захыг хөгжүүлэх тал дээр анхаарал хандуулж ирэв үү? Энэ баялагын хуваарилалтыг хийдэг үндсэн дэд бүтцтэй бид нар оюуны болон санхүүгийн хууль эрх зүйн хөрөнгө оруулалт хийж ирэв үү гэдэг ийм асуулт тавьж байгаа. Бид энэ асуудлыг ерөөсөө анхаарч ирсэнгүй гэж. За, тэгвэл энэ Солонгос улсыг жишээгээр авъя. Samsung Electronics бол одоо Солонгосын хамгийн том компани байж байгаа. 300 тэрбум долларын зах зээлийн үнэлгээтэй. Энэ бол одоо Монгол улсын эдийн засгаас даруй 30 дахин том байна гэсэн үг. Нэг л компани. За, энэ компани одоо. Хувь эзэмшлийг харах дээр үүсгэн байгуулагч нар нь бол 3 хүрэхгүй хувийг эзэмшиж байгаа. Мэдээж эний чинь одоо төр очиод те Samsung-ийн эзэд дээр. Тэгэхээр энэ чинь Samsung нэг 100% Samsung-ийн Ли гэр бүлийн Ли гээд байгаа шүү дээ, гэр бүл те. Ли гэр бүлийн ийм компани байсан байж таарна да те, 100% эзэмшдэг. Тэгэнгүүт төр очиод за та нар хувиа зар гээгүй нь тодорхой шүү. Төр огт тэгж хэлээгүй. Хөрөнгийн захыг хөгжүүлж өгсөн төр. Хөрөнгийн захыг хөгжүүлж өгсөн учраас Samsung хувьцаагаа нээгээд өнөөдөр 20-од жилийн дараа, 30-аад жилийн дараа ч юм уу нэг 70 80-ад оны сүүлээр хүчээ авсан компани гэж бодвол хувьцааных нь 70 гаруй хувийг Солонгосын ард түмэн эзэмшиж байна. Samsung корпорац. Лигийн гэр бол бүлийн эзэмшил бол маш бага болсон байж тээ. За энэ бол одоо баялагыг хуваарилдаг жишээ нь үндсэн механизм байна. Тэгэхээр баялаг гэдэг юм компани дээр бий болдог. Томьёолол нь их амархан биш. X дээр нэмэх нь Y тэнцүү Z. Яг гэтэл бид энийг анхаарч ярьж ирэв үү гэж тий. Бид энийг хийж ирэв үү? Монгол банк маань бол мөнгөний худалгаа яриад байдаг, сангийн яам төсвөө яриад байдаг, улсын хурал дээр хууль батлаад байдаг. Гэтэл тэр гурав дээр алин дээр нь ч хөрөнгийн захыг хөгжүүлэх бодлого чиглэл байсангүй. За тэгэхээр Ниал Фергюсон гэдэг одоо бас Харвардын эрдэмтэн байгаа. Санхүүгийн захын түүхийг маш их гоё сонирхолтой ойлгомжтой бичсэн. А энэ хүн бол юу гэж хэлсэн гэхээр одоо хүн төрөлхтний санхүүгийн секторын түүхийг судалж үзээд банк байснаараа ядуурал үүсдэг юм биш ээ. Харин банк байхгүй газар ядуурал газар авдаг юм байна гэж тэмдэглэсэн байгаа. Одоо номныхоо өмнөх үгэн дээр. Тэгээ би өөрөө банкир учраас <laughs> ингэж ярьж байгаа юм биш. Өнөөдөр бидний нийгэм тийм ойлголт биш. Банкуд ийм байна, тэр тийм байна, даатгал ийм байна гэдэг ийм ойлголтууд байна л да. Банк, даатгал, хөрөнгийн зах гэдэг бол манай улсын хөгжилд зайлшгүй шаардлагатай дэд бүтцийн институт юм аа. Тийм учраас өглөө Алтанхуяг сайд нээлтийн үгэн дээр хальт дурдсан. Санхүүгийн захын дэд бүтэц гэдэг имийг бид ярьсангүй. Бид нэг сум руу хатуу дэд бүтэц юу зам, цахилгааны шон тийм ээ. Ийм дэд бүтэц татах тухай аягүй их ярьсан. Гэтэл энэ дэд бүтцийг чинь санхүүжүүлдэг, дэмждэг нөгөө баялагын хуваарилалтыг чинь төрийн оролцоогүйгээр хийж байдаг Монголын хамгийн том корпорациудыг иргэд эзэмших боломжийг олгож байдаг санхүүгийн дэд бүтцээ хөгжүүлэхээ мартсан байна л гэж. Үндсэндээ. За тэгэхээр өрсөлдөх стратегийн тухай бас товчхон ярилцъя гэж бодож байна. За энэ Grey Goose гэдэг одоо архины брэнд байгаа. Бид архи гэхээр үйлдвэр боддог ш. Тийм ээ. Бид архи гэхээр үйлдвэр боддог. Бид хувцас гэхээр үйлдвэр боддог. Тэгэхээр архины брэнд бол энэ шил нь наана байгаа Grey Goose гэдэг лого. Дотор байгаа архийг хэн ч хийж болно. Тэгэхээр энэ брендийг бол хэсэг Франц залуучууд 1997 онд бол бий болгоод нийтдээ глобал буюу олон улсын зах зээл дээр гаргах маркетинг брендингийн ажилд бол 500 орчим сая доллар зарцуулаад тэгэд 2004 онд бол 2.2 тэрбум доллароор брэндээ зарж байгаа юм. Брэндээ зарж байгаа. За бидэнд энийг хийхэд юу дутаад байна вэ? Тийм ээ? Юу дутаад байгаа? Grey Goose гээ нэг нэр бодож оллоо. Сайхан шил. Одоо манай одоо үйлдвэрийн үндэсний архины үйлдвэрүүдийн шилнээс одоо нэг илүү гараад байх юм алга. Манай зарим ч бүр ч гоё байх тийм ээ. Юу дутаад байна вэ гэж. Фокус дутаад байна. Фокус дутаад. За энэ Candy Crush гээд тоглоом байдаг. Гар утсан дээр байдаг. Одоо би бол тоглож үзээгүй. Та бүгдийн зарим нь бол тоглож үзсэн байж магадгүй. Би бол мэднэ. За энэ Candy Crush гэдэг тоглоомыг Швед гээд тэр IT IT-гаас бол бас тий яг энэ мобайлын зах зээл дээр тийм том биш улсын хоёр залуу бол бүтээсэн 90 сая доллар зарцуулсан энэ тоглоомыг гаргаж ирэх гэж. Тэгээд сая 5.9 тэрбум доллароор тоглоомоо зарлаа. Одоо нэг ийм мобайл application л байх нь шүү дээ. Энд том үйлдвэр байхгүй. Одоо энэ заалны дайны л нэг өрөөнд нэг 60 70 программист залуучууд сууж. Гэтэл өнөөдөр манай компьютер техник менежментийн сургуульд одоо тийм нэрээрээ байгаа эсэхийг мэдэхгүй байна. Ямар хичээл зааж байна вэ? Мобайл технологи глобал мобайл зах зээл дээр гаргах мэргэжилтнүүдийг бэлдэж гэнэ үү? Эсвэл 1980 оны хардвер, софтверээ заагаа сууж гэнэ үү? Ийм асуулт ирж байна. Тэгэхээр төр бол хөгжилд оролцохоос өөр арга байхгүй. Яагаад гэхээр манай бүх их дээд сургуулиуд одоо томууд нь төрийнх учраас. <clears throat> За тэр дээр нь Star Wars гэх те оддын дайн гээд. Та бүгд зарим нь магадгүй бараг үзчихсэн байх Монголын кино театр. 2 сарын дотор 1.3 тэрбум доллар хийж байгаа. Кино шүү дээ, тий? Нэг кино гарлаа 1.3 тэрбум доллар. 2-7 хоног. За, Тайландын аялал жуулчлалын салбар 56 тэрбум доллар хийж байна. За, энэ бол одоо чихрийн шижин диабет гэдэг өвчин байгаа. Дэлхийд бол маш их газар авч байгаа, таргалалттай холбоотой. Нэг эмэл байгаа байхгүй, нэг эмийн брэнд. 7 тэрбум доллар жилд. Тэгэхээр энэ диабетыг эмчлэх эмчилгээг бол хүн төрөлхтөн гаргаагүй. Энэ эмийг гаргахад Монгол толгой байна уу, Америк толгой байна уу, Хятад толгой байна уу, ямар ч ялгаа байхгүй. А энэ эмийг гаргахын төлөө ажиллаж байгаа толгой л түрүүлж гаргаж байгаа. Гэтэл энэ эмийг гаргахын төлөө ажиллаж байгаа Монгол толгой байна уу өнөөдөр? Тэрэнд хөрөнгө оруулалтыг өгсөн үү, тийм ээ? Энэ биотехнологи одоо энэ эм уруулж гаргадаг тоног төхөөрөмж бол төдийлөн үнэтэй биш. Хамгийн үнэтэй тоног төхөөрөмж нь 5 сая доллар. Ердөө л. Тэгээд сайхан тархи толгойн ажиллагаа сайтай хэдэн залуучуудаа тэнд суулгаад нэг ийм эмийн брэнд гаргахад л, тийм ээ? Оюутлах. Гурван залуу эрдэмтэн залуу суугаад Оюутолгой. Хоёр программист залуу суугаад Оюутолгой. Тэгээ бид нар бол хараа өөр өөрсдийгөө бие биенийгээ өөрийгөө болон бие биенийгээ болон иргэдээ нэг ийм Оюутолгой, таван толгой ч гэдэг юм уу, нэг 3 4 уурхайнууд одоо хөгжүүлнэ. Та нар одоо байж ээ. За, тэгээ энэ бол манай бүтээгдэхүүн экспорт гэж бид ярихаар экспорт. Бүтээгдэхүүн түүхий эд хоёрын ялгаа. Түүхий эд гэдэг бол хамгийн болох эдийн засаг, тий. Газраас ухлаа, баяжмал болголоо, эсвэл угаалаа, ачлаа, явууллаа. А энийг бид төмөр замаар явуулах уу, машинаар ачих уу гэдэг дээр миний ойлгочоор 7 жил маргаж байгаа гэж ойлгож байгаа. Гэтэл бид бүтээгдэхүүний тухай ярьсангүй. Өнөөдөр орчин үед бүтээгдэхүүн юу болсон гэхээр цүнхэнд орсон. Цүнхэнд. Бүтээгдэхүүнийг зөөхөд төмөр зам ч хэрэггүй. Жишээ нь бид KFC-г саная л да. KFC гэхээр баахан тогооч нар, баахан одоо дотоод дизайн хийдэг те одоо энэ KFC-ийн салбаруудын дотор засварыг хийдэг хүмүүс Америкт байдаг гэж бид нар бодохгүй шүү дээ, тийм ээ. Энэ Америкийн KFC-ийн төв оффист хэн байгаа вэ? Нэг хэдэн ийм зангиатай костюм пиджак өмссөн маркетинг хийдэг, брэнд хийдэг. Тэгээ оюуны одоо патентээ хамгаалдаг хуульч нар л байж байгаа шүү дээ. Тэгээ яг Монгол руу цүнхэндээ нөгөө KFC-г яаж хийх вэ, нөгөө бургерийг яаж одоо тахианы махыг яаж харах вэ гэдэг технологио барьлаа. Хоёр залуу нисэж ирлээ. Цүнхэн дотор өглөө. Тэгэл яах нь вэ? Орлогоос нь хувиа аваад сууж байна. Тэгэхээр бид бүтээгдэхүүн гэдэг юмны хувьд бол одоо 16 дугаар зууны үедээ явж байна. Түүхий эдийн үедээ явж байна. Түүхий эдийн чинь дараа бид нөгөө зэсээр чинь цовимл одоо тий цахилгааны одоо юу гэдэг чинь утас энэ тэр хийнэ гэдэг дараагийн одоо 18 дугаар зууны үе юм ярих нь л. Гэтэл өнөөдөр 2016 онд бол бид бүтээгдэхүүн гэхээр патент, оюуны өмч, глобал брендийн тухай л ярьж байна. Тэгэхээр энэний тулд бол бид нарт хөрөнгө оруулалт хэрэгтэй. Монголын корпорациуд энийг хийж өрсөлдөж чадах уу гэдэг асуултыг бид нар өнөөдөр тавих ёстой. Санхүүгийн хувьд боломжтой юу? Боловсон хүчний хувьд боломжтой юу? Адам Смитийн далд гар биднийг хэзээ хөгжүүлэх вэ, тийм ээ? Далд гар гарч ирээ манай улсыг хэзээ дэлхийд өрсөлдөх одоо эдийн засаг болгох вэ гэдэг асуултыг бид өнөөдөр тавих ёстой болж байгаа юм аа. Тэгэхээр өрсөлдөх давуу тал гээд бид нар одоо Монголын эдийн засгийн форум гэж хийдэг. Тэн дээр гараад бид нар өрсөлдөх давуу тал гэж ярьдаг те. Бид юу ярьдаг вэ? Мал аж ахуй ярьдаг. Бид малын ноос ярьдаг. Бид мах ярьдаг, тийм ээ. Гэтэл бид яагаад электрон чипний зах зээл эсвэл дэлхийн ямар нэг хэрэглээний пирамид руу үсэрж орох? Түрүүн одоо Монгол банкны Болдзövлөгийн ярьдаг шиг, тийм ээ. Бид дэлхийн органик хүнсний нийлүүлэлтийн сүлжээ рүү үсэрж орох тухай асуудлыг ярихгүй байна вэ гэдэг асуудал ярьж байгаа. За, яагаад би энийг ярьж байгаа гэхээр өнөөдөр манайхан ингээд манай бизнесмэнүүд сүүний ферм байгуулж байна. Үнээний сүүний ферм байгуулж байна. Үнээгээ хаанаас авч байна? Нөгөө. Дэлхийн хамгийн шилдэг мал аж ахуйтай улс маань үнийгээ хаанаас авсан? Францаас авчирлаа, тийм ээ. Шведээс авчирлаа. Энэ чинь манай нөгөө бидний манай өрсөлдөх давуу тал гэж байнга одоо тот мэт бие биендээ давтаж өөрсдийгөө хуурдаг мал аж ахуйн секторт маань маш том реформ хийх хэрэгтэй болсон юм байна л гэдгийг харуулж байна. Эдийн засгийн реформ ярихаар бид зайлшгүй мал аж ахуйн секторын реформ ярихгүй бол болохгүй. Яагаад гэвэл 1990 онд бид нарт бол кластер байсан. Тэр Зайсанд хөдөө аж ахуйн сургууль нь байсан. Мал аж ахуйн систем дээр ажилладаг эрдэмтэд, зоотехник мэргэжилтнүүдийг бэлддэг, тийм ээ. Дэлхийн түвшинд бэлддэг сургууль нь байсан. Их сургуулийг тойроод юу байсан? Эрдэм шинжилгээний институтүүд нь байсан. Мал эмнэлгийн хүрээлэн байсан. Тэн тэр малын вакцин, тэр эм тан эмийг хийдэг, туршдаг, гаргадаг байсан. Мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэн байсан. Тэнд юу хийдэг байсан гэхээр сүүний чиглэлээр, махны чиглэлээр, ноосны чиглэлээр, ноолуурын чиглэлээр генийн селекц хийж малын бүтээмж, тийм ээ, малын бэлчээрт явж байгаа малын бүтээмжийг дээшлүүлэх ажлыг бол хийдэг байсан. 90 онд яасан? Мэдээж Джеффри Сакс ирсэн. Мань хүн рүү одоо шууд буруугаа чихэж болохгүй л дээ бид. <laughs> Зүгээр тэр хүний л философи шүү дээ. Зарим улс Польш энэ тэрт бол их зөв ажилласан л гэдгийн билээ. Тэ гэдгийн билээ. Бид хувьчлахдаа кластерын тэр сүлжээ, тэ тэр логистик, тэр эрдэм шинжилгээ нь гардаг, тэр оюутан одоо мэдлэгийн баазыг бэлддэг сүлжээг нь хамтд нь зах зээлийн хатуу ширүүн гарт өгөөд устгачихсан. Одоо бид нар тэр 90 онд байсан хөдөө аж ахуйн эрдэм шинжилгээ нь одоо манай эрдэмтэд хаана одоо ганзаг яваад хаана ямар бизнесмэнүүд болчихсон байгааг би мэдэхгүй байна. Одоо 16 жил явчлаа, 26 жил явчлаа штэ. Тэгэхээр манай нөгөө мэдлэгийн бааз нөгөө 70 онд үүсчихсэн, 80 онд үүсчихсэн мал аж ахуйг хөгжүүлэх нөгөө стратегийн асуудлууд, эрдэм шинжилгээний нарийн судалгаанууд одоо хаана байна вэ гэдэг асуудал. Хаана байна вэ? Бид бүтэн үе тасарч, хоёр үе тасарчлаа шүү дээ. Тэгээ би 70 оноос дахиж эхлэх гэж байгаа юм шиг болчлоо гэж ярьж байгаа нь ийм учиртай. За тэгэхээр дахиад нөгөө нэг алдартай асуудал, зах зээл ер нь өөрийгөө хөгжүүлдэг юм уу? Тэ? Макро эдийн засгийн онолууд бол тийм ээ, Америк шиг, Англи шиг эдийн засгийн орчинд зориулж гарсан макро эдийн засгийн онолууд Монгол шиг хэдэн арван жилээр хоцорсон, гарц хаалттай, үйлдвэрлэх хүчин чадал бэхжээгүй ийм газар ажиллах юм уу? Тэ? Ажиллах уу? Тэгэхээр өөрөөр хэлбэл зах зээл өөрийгөө ингээд бид нар хөгжүүлэхийг хүлээгээд хэдэн компани одоо захирлууд, бизнесмэнүүдийг дэлхийд өрсөлдөх брэнд гаргахыг хүлээгээд бид нар эндээ суух уу? Эсвэл арай өөр хөгжлийн философи баримталж урагшаа алхах уу гэдэг ийм одоо асуулт тулгарч байгаа. Тэгээд ер нь бол эдийн засгийн гурван үндсэн нөөц байж байгаа те, технологи, хүн, мөнгө. Манайд өнөөдөр технологи алгаа. Тэгэхээр технологийг бол эрдэм шинжилгээний байгууллага, их сургуулиуд бол гаргах ёстой. Технологийг бид нар залуучуудаа явуулж зорилготойгоор, зориудаар илгээлт өгч тийм ээ. Тэр Харвард руу, Колумб руу, MIT рүү, тэр Оксфорд руу явуулж тэрнээс нэг залуу үгүй би нэг Харвард руу явъя гээд бор зүрхээрээ явдаг биш. Төрөөс зохион байгуулалттай. Дэлхийн хамгийн том технологийн уурхайнууд руу явуулж технологи авчруулах хэрэгтэй. Боловсон хүчин өнөөдөр манай дунд сургуулиуд, их дээд сургуулиуд ямар боловсон хүчин гаргаж байна? Энийг бол бизнесмэнүүд хэлнэ. Ямар чадвартай, бүтээмжийн хувьд хятад хүнтэй, орос хүнтэй өрсөлдөж чадах хүн гаргаж гэнэ үү, чадахгүй хүн гаргаж байна? Энийг бид нар энэ боловсролын системээ реформ хийхгүйгээр бид нар эдийн засгийн реформын тухай яриад ямар ч утга байхгүй. Тэгээ мэдээж санхүүжилтийн асуудал. Олон улсын зах зээл бол бид нарт бол санхүүжилт өгье гэж хэлсэн 11 12 онд. Бид нар мэдээж дотооддоо популизм заргаад өнөөдөр бол санхүүжилтийн асуудал бол асар эгзэгтэй болж байгаа. Энийг бол та бүгд мэдэрч байгаа байх. За тэгээд дээрэс нь vision, visionary leader гэж байгаа тийм. Алсын хараатай лидер хэрэгтэй. Бизнесийн мундаг удирдагч хэрэгтэй. Нэг монгол залуу гарч ирэх хэрэгтэй. Тэгээд юу бүтээх вэ гэхээр жилийн 100 тэрбум долларын орлоготой бүтээгдэхүүн. Тэр Калифорнид байгаа Palo Alto-гийн iPhone-ы үйлдвэр дотор нэг ч механик, одоо нэг ч одоо инженер гэдэг нь би юуг нь ярьж штэ, угсралт хийдэг те. Ямар ч үйлдвэрийн багаз зэмсэг харахгүй. Та харахгүй. Бүгд хаана хийж байгаа вэ? Бүгдийг хаана хийж байгаа? Хятадад. Тэр Apple гэдэг компани iPhone гэдэг юмны юуг нь барьж байна? Яг KFC-тэй адилхан брендийг л барьж байна. Үйлдвэрлэх ажлыг японочууд, хятадууд хийж байна. Тэгэхээр энэ. Энэ брендийг гаргах глобал зах зээл дээр тэр ухааныг эзэмшдэг хүний тэр одоо Стив Джобс гэж бидний мэдэх эрхэм харагдаж байна л. Тэр хөгжил дэвшил гэдэг бол хоёр юмны төгс баланс дээр явдаг юм байна гэж би ойлгож байгаа. Нэг талд нь хамтын хүч, нөгөө талд нь нэг лидер заавал байх ёстой л үү. Нэг лидер. Би бизнесийн хувьд ярьж шээ, тэ. За, тэгэхээр Монголын корпорациуд дэлхийн зах зээл дээр өрсөлдөж гарахад юу дутагдаж байна вэ гэдэг. Энэ асуултыг бид нар асуух ёстой. Миний харж байгаагаар бол судалгаа дутагдаж байна. Судалгаа дутагдаж байна. Бид махаа Хятад руу, Орос руу гаргана гэж ярьлаа. Хэзээ, хаана, хэн мөнгө зарцуулаад Оросын болон Хятадын зах зээлийг судалсан юм бэ? Бид судалгаанд нэг ч төгрөг зарцуулаагүй гэж яаж экспортлох тухай ярьж болох билээ, тийм ээ? Тэгэхээр судалгааны хувьд бол би 5 сая, 10 сая, 20 сая долларын өртөгтэй бизнес төлөвлөгөөний түвшний судалгаа ярьж байна. Тэгэхээр энийг бол Монголын компаниуд бол хийж чадахгүй. Энийг бол төр хийхээс өөр арга байхгүй. Төр Хятадын зах зээлийг, Оросын зах зээлийг, Европын зах зээлийг, мэдээж тухайн зах зээлийн хамгийн шилдэг судалгаа, маркетинг, брендингийн организацаар нь судалгааг нь хийлгээд тэр 5 10 сая долларын төлөөд энд бэлэн бизнес план авчирх. Тэр бизнес план дараа уялдсан үйлдвэрүүдийг байгуулад төрөөс санхүүжилтийг нөгөө тэр Стив Джобс шиг шилдэг одоо менежментийн багаар нь удирдуулж бид нар олон улсын зах руу гарах ёстой гэж бол би харж байгаа. А мэдээж та бүгд бол өөр өөр юм гэсэн бодолтой. Бид нар бол өнөөдөр зүгээр одоо хэлэлцэж байгаа учраас би юу ч тулгаагүй, тий. За, эдийн засгийн төлөвлөлтөн дээр за ингээл төлөвлөгөөгүй нөгөө 90 онд чинь нэг юм ухамсрын юм бичлээ шүү. Оо, төлөвлөгөө буруу. Зах зээл чинь өөрөө явдаг юм аа. Америкийн эдийн засагт бол үнэн. Дэлхийн лидер эдийн засгийн хувьд бол үнэн. Дэлхийн лидер эдийн засгийг төлөвлөх гэж оролдох юм бол маш муухай сүйрэл болно. А гэтэл дэлхийн лидер эдийн засгаас олон арван жилээр хоцорсон Монгол шиг улсын хувьд бид төлөвлөгөөтэй шат дараатай улсаараа хойноос нь хөдлөхгүй бол болохгүй юм байна гэдэг нь Сингапур улсын жишээнээс харагдаж байна. Өмнөд Солонгосын жишээнээс харагдаж байна. А бүтэлгүйтсэн маш олон Өмнөд Америкийн зах зээлүүдийн жишээнээс бас харагдаж байна гэдгийг тэмдэглэхийг хүсэж байна. Тэгэхээр бид улсын хэмжээнд төлөвлөлт хийхгүй бол болохгүй болчихжээ. Гэхдээ энийг битгий буруугаар ойлгоорой. Бид нөгөө социализмын үеийн төвлөрсөн төлөвлөгөөний тухай огтхон ч яриагүй. Бид огт өөр төлөвлөгөөний тухай ярьж байна. За, Монголын боловсон хүчин глобал зах зээл дээр өрсөлдөхөд мэдлэгийн ямар зөрүү оршиж байна вэ гэдгийг бол бид харах ёстой. Миний харж байгаагаар асар том зөрүү байна. Өнөөдөр Монголын их дээд сургуулиуд, төрийн өмчит их дээд сургуулиуд бол захирал нь хэн болох вэ? Аль нам гарвал хэн болох вэ гэдэг асуултыг л тэр дарга нар нь тасралтгүй хэдэн 10 жилээр ярьдаг болохоос биш. Миний сургуулиас төгсөж байгаа мянган мянган төгсөгч нар дэлхийн глобал зах зээл дээр өрсөлдөх түвшний боловсон хүчин байна уу гэдэгт анхаарал хандуулах боломж алга. Боломжийг нээхийн тулд тэр намаас, төрөөс, яамнаас улсын их дээд сургуулийн даргыг томилдгийг болиулчаач. Чиглэл чиглэлээр нь компани захирлуудаар нь удирдах зөвлөлийг бүрдүүлээ орхиж. Тийм ээ? Тийм биз? Одоо бизнесийн сургууль гэх юм бол тэр бизнесийн менежментийн ангийн оюутнууд авч ажиллуулдаг компани захирлуудыг удирдах зөвлөлд нь суулгачихгүй юу? Тэгэх юм бол тэр хүмүүс чинь мэдээж өөрийнхөө ажилтнуудыг сайн хүмүүс авахыг хичээгээд нөгөө захирлаас сайн хүн тавиад ингээд тэр яавал чанартай хүн гарах уу гэдэг дээр анхаарна шүү дээ. Фокуслохгүй. Ерөөсөө фокус алга. Оюутолгой ч юм уу таван толгой ч юм уу хаа хамаагүй юмаар өөрсдөө хуурчаал тэгэл улс төрчиж байгаа байхгүй юу? За, Монголын мал аж ахуйд бол реформ хэрэгтэй гэж түрүүн бас хальт базаад ярьлаа. Ингээ сүүлийн слайд. Бид нар бол эдийн засгийн реформ ярих гэж байгаа бол хөгжил гэж юу юм? Эдийн засаг гэж юу юм? Улс орон гэж юу юм? Аз жаргал гэж юу юм? гэдэг энэ философийн нэр томьёонуудыг бидний хандах сэтгэлгээ, хандлага, оюун ухаанаа реформ хийхгүй бол болохгүй байна гэдэг ийм үндсэн дүгнэлтийг бол дэвшүүлэхийг хүсэж байна. Ингээд анхаарлаа хандуулж энэ одоо үдээс хойш цаг гарган сонссон та бүгдэд баярлалаа. За, баярлалаа.